2021 оны төсвийн тухай хуулийн төслийн эхний хилцүүлгийг өнөөдөр хийлээ. Ирэх оны төсвийг 2 их найд гараг төрийн алдагдалтай батлаж байгаа шүүмжлэх гишүүд олон байлаа. Иргэдийн орлогын нэмэгдүүлэхийн тулд ажлын байр бий болгохоос гадна төсвийн алдагдлыг бууруулахын тулд төрийн чинь оролцоотой аж ахуйн нэгжүүдэд тавих хяналтаа сайжруулж, оюу толгой зэрэг томоохон төслүүдээс орж ирэх баялагын хав өргөжийн нэмэгдүүлэх тал дээр засгийн газрыг анхаарах хэрэгтэй гишүүд сануллаа. Засгийн газрын өргөн мэдүүлсэн төсөвдөр ирэх онд эдийн засаг 7.2 хувиар өснө гэж тооцоолж орж иржээ. Төсвийн нэг онцлог нь ковидтой холбоотой өндөрлөгийг даван туулах, эрүүл мэндийн салбарын үйл ажиллагааны шинэчлэл зэргийг дурджээ. 21 он дэлхийн эдийн засгийн өсөлтийг 5.2-оор тооцсон байна. 5.2-оор тооцсон, харин 2020 онд бол эдийн засгийн уналтыг 4.4-оор тооцсон байна. Уг нь 4.9-оор тооцсон биз. 4.9-оор тооцсон байснагаа 4.4 болгож тооцож, уучлаарай 4.6 байсныгаа 4.4 болгож тооцож байгаа нь бол уналтыг бага байна гэж тооцсон ирэх жил нийлээд өдрөг байдлаар ингэж тооцож байна гэж бид нар бол үзэж байгаа. Тэгэхээр яг энэтэй бол бид нар энэ төсвийг бол нийцүүлж хийсэн байгаа. За, эдийн засаг тэр нь ямар эрсдлүүд тооцож байгаа вэ гэж байгаа. Бид нар хамгийн дотроо болгоомжлж байгаа бол энэ ковид байгаа. Одоо бол хүмүүсд нилээд тайвширсан ч байж ах шиг байна. Цаашдаа бид нар энэ ковид дээр энэ болгоомжлуулах одоо сэргийлэх ийм арга хэмжээг бол цаашаа үргэлжлүүлэл авах хэрэгтэй. За, дээр нь тэр вакцин үржилсэн сэргийлэхээс гадна дород наан одоо вакцинжуулах зэрэг ийм ажлууд дээр нилээд сайн анхаарал тавьж явах хэрэгтэй. Агаарын нислэгүүд болон одоо эдийн засгийн олон харилцаанд бол ковид нөлөөлсөн хэвээр байгаа учраас бид нар хамгийн том эрсдэл. Мөн төсөв төрийнчийн оролцоотой аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг ил тод болгоход чиглэж байна. 32 их найдын хөрөнгөтэй болсон төрийнчд компаниудын төсөв төгдөг өгөөж нь 1% хүрэхгүй 1.7% байна. Тэдний 62% нь алдагдaltaй ажиллаж байгаа. Сайжруулах шаардлагатай гэдгийг гүшүүд хэлж байла. Тод толоор бид 4 их найдын алдагдaltaй төсөв тодгсон. Одоо 2 их найдын алдагдaltaй. Үндсэндээ төсвийн алдагдал та батлана гэдэг бол хооч үеэсээ бид зөвшөөрлгүйгээр мөнгө дээрэмдэж байна гэсэн үг. Зээл тусламж гадаа зээлээр баяжсан орн байхгүй, хөгжсөн орн байхгүй. Энэ орлогыг нэмэгдүүлэх боломж бол оюу толгой. Оюу толгойтой хилцээрт сууж, хилцээрийн ширээнд суух ганц эрхтэй хүн бол ерөнхий сайд та. Оюу толгойтой үтэр түргэн хилцээрт суу, яаралтай энэ гэрээг өөрчлөө. Шудраг бус гэдэг нь бүгд илт тодорхой болсон. Энэ хизээ хийх вэ? Одоо бид ингээл ялах шалахгүй зам өвс будаа гурил гэж яриад байдаг. Орлого болох өдөр шөнөгүй 400 тэрбум долларыг зөөж байгаа. Өдөр шөнөгүй 400 тэрбум долларын баялаг зөөж байна. Наад зах нь ашиг малтны нөөц ашигласны төлбөр ихэд оюу толгой 5% Монголын засгийн газарт өгдөг. ГОК 16% өгдөг. Засах зүйл маш их байна. Энэ дээр хизээ хилцээрийн ширээ суух бай. Арбитражийн шүүхт хандсан бидний хувьд King Spalding гэдэг олон улсын компанитай одоо хамтарч ажиллаж байгаа гэж ойлгож байна. Хуулийн фирм. А тэгээд арбитражийнхаа зэрэглэлээр бол бас нэлээд одоо тийм сайн компаниудын нэг. За, үүн дээр тулгуурлаад бид нар Conex Initiative гэдэг Европын холбооны одоо улсад ажилладаг. За, ялангуяа одоо уулуурхан чиглэлээр ажилладаг бусад улстай холбоотой яг ийм одоо олон улсын хилцээр дээр зөвлөгөө өгдөг ийм багийг бас авч ажиллаж байгаа. Тэгэхээр King Spalton одоо Conex Initiative гэдэг хоёр байгууллагатай засгийн газар хамтарч ажиллаж байна гэсэн үг. За, өмнөх одоо гэрээнүүд, замун одоо жин санхүүгийн системтэй холбоотой асуудлууд, за энэ чих тийм нарийн юм руу нэлээх орж байгаа л татварын маргаантай холбоотой асуудлууд, за жишээлбэл тэр нэг дубайн баримт чиг энэ олон улсын хилцээр мөнгө хэсэгтэй холбоотой асуудлууд гэдэг маш их тийм олон дүгнэлтүүдийг одоо гаргаж байгаа. Тэгэхээр энэ үйл нэлээд тийм хуцаа шаарддаг юм байна гэж ойлгосон. За, бидний хувьд бол тэдний зөвлөмжийн дагуу Эрдэнэ соёлын талаа компани чадхыг сайжруулах тал дээр нэлээд анхаарч ажиллаж байгаа. Жишээлбэл төлөөлөл өдөрлөх зөвлөлийн 34% төлөөлж байгаа гишүүд бол бүтэн цагийн ажилтан одоо болж байгаа гэсэн үг. Урд нь бол одоо жилд 1 удаа оролцдог ч юм уу, жилд 2 удаа оролцдог ч юм уу байсан бол. За, мөн мэрэгжлийн шалгуур тавьсан. Мэрэгжлийн шалгуур тавьчих байгаа учраас одоо санхүүгийн чиглэлээр буюу олон улсын санхүүгийн шинжээчдийн баг Эрдэнэ соёлын талаа дээр одоо орж ажиллана гэсэн үг. Хоёрдугаарт нь уул уурхаан одоо геологийн яг одоо газрын гүний уурхайтай холбоотой мэрэгжлийн баг ажиллана гэсэн үг. За, мөн одоо олон нийтэд харилцах хуулийн баг ажиллахаар ингээд явж байгаа.
Тэгэхээр яг шат шатаар энэ нэг дэлхийн том корпорат учраас бидний хувьд бол яг л тийм дэлхийн дүрмээр нь тоглохын төлөө хичээх хэрэгтэй байлаа. Энэхүү Монгол Улсын 2021 оны төсвийн тухай нийгмийн даатгалын сангийн 21 оны төсвийн тухай эрүүл мэндийн даатгалын сангийн 21 оны төсвийн тухай хуулийн төслүүдийг хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн зарлагын хяналтын дэд хороолон бусад байнгын хороонд шилжүүллээ.